6 настай хүүхдүүдийн тэр сурах үйл явцад амьдралын хэм маяг маш их нөлөөлж байгаа ах нөгөө малчин байна. Малчин амьдрал нөгөө аав ээж амьдралын хэм маяг нөлөөлөд явцсан. Тийм. Тэгэхэд нөгөө 8 настай орж явах үед болохоор ээж нь ерөөсөө дагдаггүйсэн бэл. Тэгсэн чинь нөгөө 6 настай хүүхд болохоор балчир штэ илүү бага штэ тий. Тэгэхээр нөгөө балчир болохоор ээжүүд нь одоо дагахаас өөр арга байхгүй. Тэгээд эсвэл нөгөө ээжүүд бол ер нь малчин ээжүүд бол ер нь ихэнх л дагаад орчдөг болсон. Тавиул хүүхд гээд нэг хэсэг их байсан штэ айлд хамаатныдаа тавьдаг. Тэр нь бол багассан. Тэм дүр зураг байлаа. Яг 6 настай ийм сурагчдын сургуульд одоо бэлэн байдлын судалгааг бол манай баг хийсэн. Тэгээ энэ дээр болохоор бид анх бол яг 6 настай хүүхдүүдийн л асуудлыг судлана гэж энэ судалгаанд орсон боловч яг одоо амьдралын хэм маяг аав ээжийн одоо малчин байгаа нь яг энд яаж нөлөөлж байна гэсэн ийм бас одоо бас ингээд давхар ингээд судалгаа хийсэн. Тэгэхэд бол амьдралын хэм маягийн нөлөөлөл маш их. Одоо бид нар бол ер нь цаашдаа маш анхаармаар ийм олон асуудлуудтай ингээд тулгарсан. За аав ээж малчин байна гэдэг төв сурын газар амьдарч байгаа хүүхдүүдээс энэ хүүхдүүд өөр нөөцтэй, өөр боломжтой, өөр гэдэг нэг л тодорхой. Гэхдээ аав ээжийн малчин байгаа асуудал нь бол нөгөө 6 настай хүүхдийн сургууль бэлэн байдал цэцэрлэгт хамрагдсан уу? Тэгээд цэцэрлэгт хамрагдаагүй хүүхд маань сургуульд ороод сэтгэл зүйн хувьд одоо сургууль тасан зохицох байдалд бол сөргөөр нөлөөлж байна. Тэгэхээр бол яг малчтын хүүхдүүдийн хувьд бол цэцэрлэгт хамрагдах явц бол хангалтгүй байж байгаа. Олон улсын төслүүдийн хүрээнд бол гэр цэцэрлэг гэх мэтлэнгийн ийм олон одоо төслүүд хэрэгжсэн. Хэрвээ тэр төслүүд хэрэгжээгүй нөхцөлд бол яг одоо малчин хүмүүс хүүхдүүдээ сумын төв дээр аваачид цэцэрлэгт хамрагдах асуудал нь бол одоо харьцангуй бага. Тэгээд үүнээсээ болоод одоо ээжүүд нь сумын төв рүү хүүхдээ сургуульд ороход нь эсвэл аймгийн төвд одоо сургуульд сургах нөгөө аймагтайгаа ойрхон сумуудын хүүхдүүд болохоор ээжүүд нь болохоор аймгийн төв дээр хүүхдээ аваад очдог. За яагаад ингэж байгаа юм бэ гэхээр нөгөө аймгийн төвдөө бас хүүхдээ харангаа ажил хийх боломжтой гэдэг ч юм уу. Ийм одоо давуу талтай байдаг учраас бол ингээ хүүхдээ дагаад энэ юм дээр. За тэгэхээр хүүхдээ дагаад ээж сумын төв юм уу төв сурын газар очно гэдэг чинь дэд гэр бүлийн асуудал ингээ үүсэж байгаа. Аав хөдөө малчин ээж нь хүүхдээ дагаад тэр чинь ганц хүүхдийн асуудал ерөөсөө ярихдаггүй юм л та. Ер нь 2-4, 2-6 хүүхдийн асуудал ингээ яригдаад явж байгаа. Тэгээд дэд гэр бүл үүснэ гэдэг чинь малчин өрхөд санхүүгийн одоо хоол хүнс одоо бүх зүйл хоёр хуваагдана. Тэгэхээр бол малчтын нөгөө амжиргааны түвшин одоо ядуурлалын асуудал энэ төргээд энэ бүх зүйл чинь хизээч одоо шийдвэрлэх боломжгүй асуудал ингээ гараад ирж байгаа. За дараагийн асуудал нь болохоор гэр бүлийн боловсролын асуудал. За тэгээд эхний хүүхэд 6 настай сургуульд орлоод дараагийн хүүхэд гэдэг ингээ яваад хахаар ээжийн төв сурын газар байх хугацаа жил нэмэгдэнэ. Тэгэхээр бол яг хөөр нөгөө хоёр тустай байгаа дандаа эд хөдөлмөрийн насны залуу насны хүмүүс яж байгаа. Тэгэхээр бол нөгөө хардал сэрдэлт гэдэг ч юм уу, үл ойлголцол гэдэг ч юм уу ийм асуудлууд бол малчин өрхөдийн дунд гарч байна. Тэгэнгүүтээ тэрийгэ дагалдаад гэр бүл салах асуудал бол нэлээд сүүлийн үед нэмэгдсэн гэсэн ийм одоо тоо статистикийг бол бид нар яг судалгаа хийх явцад бол хэлж ирсэн. Тэгээд Дорногой аймагт судалгаа хийгээ явахад бол тэр ээж болохоор 4 хүүхдээ аваад сумын төв дээр ээж байгаа. Тэгээд ээж болохоор өөрөө боловсралгүй 3 дугаар ангийн боловсралтай. Тэгээ ээж бол биднэрт хэлжсэн. Манай нөхөр бол ерөөсөө ингээд намайг ойлгодгүй. Би ингээ өглөө цэцэрлэгийн хүүхдээ авчиж өгөөд өдөр сургуулийн хүүхдээ авчиж өгөөд тэгээд дараагийн хүүхдээ аваад ингээд надд бол ерөн завч хөл байдгүй. Тэгэхэд манай нөхөр бол чи юу хийдгийг хот суурин газар бие нүүлөө. Тэгээд гадуур дотор зугааллаа гих мэтлэнгээр одоо ингээд одоо намайг их харддаг. Ер нь байнгын сэтгэл зүйн ийм байдалтай байдаг. Тэгээд би ерөнхийдөө уйлмаар ингээд санагддаг. Энэ нь болохоор одоо хотын хүмүүсийн ярьдгаар стресс юм байлгүй дээ гэдэг ч юм уу. Тэгэхээр нөгөө ээж чинь би нэг стресс өртөөд байна. Сэтгэл зүйн хувьд болохоор одоо би ингээд хямралтай байна гэдгийг ерөөсөй ойлгохгүй байгаа байхгүй юу. Гих мэтлэнгийн иймэрхүү сэтгэл зүйн ийм асуудал бол зөндөө ингээд тулгарч байгаа ийм зүйлүүд байна. За тэгэхээр ерөнхийдөө малчин өрхөд зориулсан одоо насан туршийн боловсролын асуудал тэр дундаа нөгөө гэр бүлийн боловсролын ийм асуудлууд одоо маш ийм сургалтууд их чухал байна. За тэгэнгүүтээ бол яг хөөр бас
одоо манай үндэсний хилцүүлэгт орсон зарим одоо оролцогчдоос бол дээд усралтай тэгээд малчин болсон юм хүмүүс бол цөөнгүй байж байгаа. Тэгэхээр тэднэрт бол арай нэг хувилбартай одоо нэг гэр цэцэрлэгт багшлах боломжтой юм уу? Эсвэл ойр хавийнхаа малчин айлын хүүхдүүдэд бас ингээд анхан шатны сургуулийн өмнөх боловсрол олгох юм одоо ийм гэрчлэгээ олгодог ч юм уу тиймэрхүү одоо хувилбартай байдлаар ингээд бас ингээд зохион байгуулалт ийм нөөц бололцоонууд байна. Тэгэхээр бид нар яг энэ асуудлыг яаж шийдэх вэ гэдэг ийм шийдлүүдээ бас ингээд ерөнхийдөө тогтолцооны үед ярих нь чухал байна. Тэрнээс биш яг ингээд за бүгдээрээ нийтээрээ 6 настай сургуульд орох хэвээр. Тэгэхээр одоо нөгөө ээжүүд нь хүүхдээ одоо өндөр боловсралтай болгохын тулд төгс сургуулийн газрын хүүхдүүдээс илүү дутхгүй одоо байхын дутгааргүй боловсралтай болгохын тулд бол ер нь төгс сургуулийн газар руу хүүхдээ дагаад явах нь нэлээд их байна л та. Тэгээ Өвөрхангай аймгийн нэг кейс бас сэтгэл эмзэглүүлсэн юм кейс ясан л та. Одоо Өвөрхангай аймгийн Зүүн Баяуулааны малчин гэр бүл байна. Тэгээд ер нь хуйлаа нэг 50 гаруй насны. Тэгээ анхны хүүхэд нь болохоор бас сургуульд ороход 6 настай эхнэр нь бол аймгийн төв рүү орсон. Яг аймгийн төвөөсөө 40 км ийм ойрхон сум. Тэгэхээр ийм ойр сумын хүмүүс бол ээжүүд бол дандаа аймгийнхаа төв дээр хүүхдүүдэд суулгах нь төв юм бэл. За ингээд 3 хүүхэдтэй. Тэгээ 3 хүүхэдтэй бол сургууль соёлын төгсгсөн. Тэгээ нөгөө ээж болохоор одоо тэнд ажилтай болцсон учраас хүүхдүүдээ хараад хүүхдүүдээ одоо сургууль төгсгөөд дараагийн нөгөө нэг том охин нь аймаг дээр суршаад одоо багшаар ажиллах үед хүүхдийг хараад ингээд. Тэгээд тэр малчин аавын хувьд болохоор одоо ерөнхийдөө бол бараг 27-8 жил ганцаараа малаа маллаад амьдарч байгаа. Эхнэр нь бол ер нь сургууль тарах үед ирээд 8 сарын сүүлээр явдаг. Тэгээ энэ бол бидний хувьд болохоор юм нэг тэгээ ганцаараа тэр хүн чинь хоолоо хийн, малаа маллна. Тэгээ ийм одоо бас ингээд нэг хэцүү хүнд амьдрал юм шиг. Гэтэл бол малчтын хувьд болохоор өөрсдөө бол энэ байх л ёстой амьдралын хэм маяг эндээ дасан зохицсон. Манай ихнэр хүүхдээ хараад одоо ачцыг хараад тэндээ ингээд байж гэн. Тэгэхээр бид нэр одоо ийм л одоо амьдралын хэм маягтай эндээ бүр дассан ийм байдалтай байж гэн. Тэгэхээр ахын хувьд болохоор аавын хувьд болохоор 3 удаа хаалгаанд орсон. Дандаа дотор эрхтний одоо юм юутай цэцний хаалгаанд орсон, ходоодны хаалгаанд орсон гэд. Тэгэхээр энэ нь бол яг хөвгөр нөгөө малчин аавууд өвлийн цагт бол ер нь хоол хүнстэй холбоотой өөрийнхөө хоолны эрүүл мэнд анхаарал хандуулж чадахгүй байна. Тэгээд бол яг хөвгөр ерөөсөө цагтаа хоолгүй гэдэг ч юм уу ийм олон амьдралын хэм маягийн нөгөө сөрөг нөлөөлөл нь одоо энэ хүний эрүүл мэндэд бол маш сөргөөр нөлөөлж байна. Тэгээд цаашлаад бол яг хөвгөр малчин аавуудын нөгөө наслчилттай айгу сөргөөр нөлөөлсөн ийм кейс байна. Нөгөөдөх чинь Сүхбаатар аймгингээс ярих уу те. Ер нь ээжүүдийн хувьд болохоор тэр яг хүүхдүүдийнхээ боловсрол маш их анхаардаг. За малчин аавдын хувьд болохоор хүүхдүүдийнхээ боловсрол төлөөлөл анхаардгүй энэ бол ээжийн ажил гэсэн ийм байдлаар одоо ажил үүргийн юм хуваар бараг тогтсон юм хуваартай ийм байдалтай ингээд байж байгаа. За Сүхбаатар аймгийн хувьд болохоор харьцангуй онцлог ийм аймаг хурдны морьтой яг адуучууд ихтэй ийм тэр утгаараа бол яг үгээр одоо яг малчтыг болохоор малчин өрх алсагдсан малчин өрх гэдэг хоёр хувааж ингээд авч үзэх нь илүү зүйтэй. Яг малчин өрхийн хувьд болохоор нэг аймгийн төвтэйгөө ч юм уу сумын төвтэйгөө ойрхон малчин өрхүүдийн хувьд болохоор 7 хоногт амралтын өдрөөр хөдөө гэртээ очиод бас ингээд нөгөө ээж нь хүүхдүүд аваад хөдөө гэртээ очиод ингээд бүгдээрээ ингээд бас халуун дулаан одоо гэр бүлээрээ 2 өдөр хамтдаа ингээд байж байна. Алслагдсан одоо жишээлбэл 200 хэдэн километр ч юм уу ийм одоо сумын хүмүүс болохоор ер нь сардаа л нэг ирж очиж сардаа юм уу нэг юм уу сардаа 2 за тэгээ өвлийн бүр одоо ингээд цац их орцсон энэ үед болохоор сардаа нэг гэр бүлээр ингээд уулзж яах гэдэг ч юм уу те. Тэгэхээр тэр одоо энэ малчин амьдралын хэм маяг нь яг тэр хөдөө ганцаараа байгаа аавд бол хамгийн их сөрөг нөлөөтэй байж байгаа. Тэгээ Сүхбаатар аймгийн тэр алслагдсан малчин өрхийн аав бол бид нар аавтай бол өөртөө ярилцлага хийсэн. Тэгэхэд бол за би ерөнхийдөө үнэхээр манай адуунууд маш үнэтэй. Би яг адуу бол яг өөрөө ингээ хараад өдөр тутам л өөрөө ингээ хараад ингээ байдгаа. Тийм учраас бол яг хөвгөр би одоо ер нь 7 хоногт манай ихнэр сардаа нэг ирдэг. 7 хоногт нэг удаа хоолоо идгээ.
Тэгээд 7 хоногт нэг хоол хийчээд тогоо 4 хоол хийн. Тэгээд тэндээсээ бол хөлдөөсөө хоолноосоо одоо таслаад тэгээд өдөр болгон халааж идэх байдлаар ингээ яадаг. Тэгвэл тэр аавд болохоор одоо тэр эрүүл хүнс, аюулгүй хүнсийн талаар ойлголт юуч байхгүй. Би ерөнхийдөө хоолтой л байвал болно. Миний хамгийн чухал зүйл бол одоо миний амжиргааг залгуулдаг энэ атуу мал маань. Тэгээ миний одоо эхнэр гэр бүл маань ийм чухал гэсэн ийм байр суурьтай. Тэгэхээр ерөнхийдөө бол харамсалтай дүр зураг нь юу гэхээр аавдын хувьд бол ерөнхийдөө бол энэ амьдралын хэм маяг бол байгаль ёстой зүйл. Одоо энтэйгээ бүр эвлэрчгсэн. Энийг бол хүнд хэцүү зүйл гэж ерөөс үзэхгүй. Тэгэнгүүтээ одоо эндээ бүр ингээд нэг юм одоо ямар нэг гарц шийдэл угаасаа байхгүй шүү дээ. Тэгээ энд та одоо юу хүсмээр байна? Тогтолцооны үед ямар шинжилгээ хиймээр байна гэж асуухад энэ бол угаасаа ингээд бид нар одоо олон жил ингээд амьдраад ирсэн цаашдаач байх байхаа гэсэн иймэрхүү хариулт гэл. За одоо ерөн судлаачдын хувьд болохоор ингээд судалгаа хийчихэл ингээд энэ асуудлыг ингээд судлаачдын багийн хүрээнд ингээд хилцүүлээд орчдөг. Гэтэл бол яг үхээр сая манай төслийн хүрээнд бол бид нар яг ингээд судалгаа хийгээд явхад эн чинь зөвхөн одоо 6 настай хүүхдийн асуудал биш юм биш үү? Эн чинь нийгмийн асуудал юм байна. Маш том хүрээний асуудал, тогтолцооны асуудал юм байна. Энийг бид нар шийдэх ёстой юм байна гэд тэгээ бид нар үндэсний хилцүүлэг хийгээд үндэсний хилцүүлгийн хүрээнд болохоор Улсын их хурлын гишүүн Батцамбарл гишүүнийг одоо багш мэрэгчлээ энэ гишүүнээ бид нар ураад за ингээ эргэцэн хүрээнд ийм шинжилгүүд хийх шаардлагатай шүү. За боловсролын яамны Саранхуй даргаыг ураад гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны Тамир даргаыг ураад за ингээд энэ яамдууд маань яг ийм чиглэлээр одоо үйл ажиллагаандаа эргэцэн хүрээндээ ийм шинжилгээг ингээд хийх нь аюул чухал юм байна гэсэн ийм байдлаар бол бид нар зөвлөмж гаргаад тэгээд хоёр яамтайгаа Улсын их хурлын одоо гишүүдтэйгээ бас хамтарч Тэгэхгүй бол одоо ингээд бид нар нэг судлаачид ийм судалгаа байна, инглээд ийм одоо асуудлууд байна шүү гэд ингээд тайлан байдлаар гаргаад тэгээд орхих нь бол айгүй тийм учир дутагдaltaй байна. Тэгэхээр одоо энэ яг энэ шийдвэр гаргах төвшний энэ хүмүүстэйгээ нийлээд энэ шийдвэрийг хэлцээ тэр хүмүүстэй бол албан бичгээр зөвлөмжөө хөргүүлээд ингээд ажиллах нь их чухал юм байна гэд. За тэгээ энэ төр бол ерөнхийдөө бол малчин өрх бол нийгмийн онцгой бүлэг. Тэгэхээр бол энэ дээр бол дандаа хувилбарууд гарч ирэх хэрэгтэй. За малчин өрхийн хүүхэд бол заавал 6 настай биш. За 7 настай одоо ийм хувилбартаагаар сургуульд орох боломжтой боловч гэсэн эцэг эхчүүдийн хувьд болохоор миний хүүхэд бусдаас хоцрохгүй гэдэг энэ үзэл амь бүхтээ оршоод байна. Тэгэхээр энэ хүүхдүүдийг бол яг хөвгөр ерөөсө бусдын жишгээр л бүгдийн 6 настай сургуульд оруулах асуудлыг бол бид нар энэ хүмүүсийн сэтгэл зүг бол угсаа барьж дэлэхгүй. Тэгэхээр бол яг хөвгөр энэ хүүхдүүдэд 6 настай оруулсаар байх нь. Гэхдээ энэ хүүхдүүдийн хувьд одоо сургуулийн өмнөх боловсролд хамрагдах нь аягүй чухал байна. Хэрвээ хамрагдаагүй ороод ирсэн нөхцөлд одоо бол хүүхдүүд 35 үсгээ нүдлээд сургуульд орох биш бүр англи одоо цаана талгаагаа нүдэлчээд ойр зур уншаад ингээд сургуульд хамрагддаг болсон. Гэтэл бол одоо гэр цэцэрлэгт хамрагдах төдий эсвэл огт цөөвгийн боловсролд хамрагдаагүй энэ хүүхдүүд орох нь эргээд нөгөө хүүхдийн сэтгэл зүйд за би сурч чадахгүй юм байна. Сургууль ч маш хүнд хэцүү юм байна гэдэг өөрийгөө голох юм сэтгэл зүг бий болох учраас энэ дээр дандаа юм хувилбарууд бий болгоно. Тэгээд түрүүн би хэлсэн за ингээд тэндээ бол дээд улсралтай эцэг эхчүүдийг эсвэл явуулын цэцэрлэгүүдийг бий болгодог ч юм уу. Тэгэхээр энэ нөгөө дандаа л нөгөө одоо дунд сургуулиуд сумын цэцэг захиргаа, аймгийн цэцэг захиргаа, төрийн бус байгууллагууд гэдэг ч юм уу эсвэл иргэдийн санаачлах гэдэг ч юм уу энэ хамтын ажиллагаа их чухал болоод байгаа юм л та. Тэгээ энэ хамтын ажиллагаагаар иргэдийн санаачлагаар бас ингээд нөгөө бас төр засгийн ингээд бас үйл ажиллагаагаар ингээд энэ бүх зүйлийг бол шийдэх боломжтой. Тэгээ дандаа хувилбартай одоо энэ босралтай эцэг эхчүүдийг гэр цэцэрлэгийн төр курст хамруулад гэрчлэгээ олгоод энэ хүүхдүүдийг хамруулдаг ч юм уу аль эсвэл дунд сургуулийн одоо тэр багш нар орон нутагч багш нар бол ерөнхийдөө цуслантай хөдөөний айлуудынхаа дунд багш нар амралтаа аваад байж байгаа. Тэгвэл тэр багш нар тодорхой хэмжээний урамшуул олгоод тэр багш нарыг бас тэр малчтын өрхийн хүүхдүүдэд бас сургуулийн өмнөх боловсролыг олгуулдаг гэдэг ч юм уу иймэрхүү эсвэл нэг улирлын чанартай малчтын хүүхдүүдийг амьдралын хэм маягтанд тохируулаад одоо нөгөө цэцэрлэгт хамрагдах байдал сургуулийн одоо хугацааг нь арай нэг хувилбартай байлгадаг ч юм уу иймэрхүү одоо хувилбарууд байх юм боломжтой гэсэн ийм шийдлүүд бол бид нар бас гаргаж байгаа. Тэгээ хамгийн гол нь нөгөө бид нар тэгш хамруулах боловсрол тэгш хамрагдалт гэж ярьж байгаа боловч яг өнөөдрийн байдлаар малчтын хүүхдүүд хизээч тэгш боловсрол эзэмшиж чадахгүй байгаа дүр зураг л манай судалгаагаар одоо
тодорхой илэрч гарсан да. 100 түүчэлэх 100 мэдээ сонин цаасан хэвлэл болон цахим хэлбэрээр уншигч танд хүрч байна. Иргэдээ өмөөч өвчин. Үндэсний өдөр тутмын сонин 100 мэдээ.